Сайн байцгаана уу? 50-наас 50 мэндчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 63 дахь бичлэг эхэлж байна. Өнөөдөр би юунд талархаж байна вэ гэхээр мөрөөдөх одоо боломжтой, одоо дуртай зүйлээ хийж байгаадаа ер нь мөрөөдөмтгийдөө талархаж байна. Энэ чанар маань бас намайг их олон зүйлийг хийхэд хүргэдэг. Одоо жишээлбэл нийгмийн сүлжээнд энэхүү бичлэгийг хийж тавих ч юм уу, тий. Өөрийнхөө дуртай Монгол бүтээгдэхүүнүүдийг хүмүүстэй хуваалцах, эсвэл одоо явсан аялсан газрынхаа одоо тухай бичлэг хийх ч юм уу. Ерөнхийдөө бол их олон бичлэгүүдийг би төлөвлөсөн байгаа. Тэгээд тухай бүрийг нь одоо хийхэд бас тодорхой цаг хугацаа шаардж байна. Тэгэхээр та бүхэн маань эргээгээд олон сайхан бичлэгийг одоо миний сувгаар дамжуулан үзэх боломжтой гэж би бодож байна. Тэгээд 50-наас 50 дуртай зүйлээ хий. Мянган бээрийн аялал нэг алхмаас эхэлдэг юм шүү гэдэг. Тэгээд энийг би өдөр болгон энэ бичлэгээ хийгээ явж байхдаа ч гэсэн маш их одоо анзаарч өөрөө одоо шинэ зүйлийг ч гэсэн сурж байна л даа. Энэ бичлэгүүдийг хийхэд ямар ямар боломжууд байна, юу одоо хүмүүстэй яаж илүү гоё бичлэг хийж хүргэх вэ гэж, тий, хүмүүст ямар мэдээлэл хэрэгтэй байна, би хүмүүст ямар одоо зүйлийг хуваалцаж хүмүүст гоё хувь нэмэр болох вэ гэдэг ч юм уу, тий, тэр зүйлийг би дотроо бас маш их бодож байна. Тэгээд тайван амьдралыг Монголдоо дараа уулзтлаа, баяртай.